За, тойрог болон өнцөгтэй холбоотой бодлогод өнөөдөр ярилцъя. За, төв өнцөг. Тойргийн төв нь энэ. За, энд хоёр инга радиус татчихъя. А, Б гэж тэмдэглэж. За, хэрвээ энэ өнцөг альбай болох юм бол А, Б ном гэвэл төв өнцгөр амжигдана. Энэ бол альбай. Өөрөвл өнцөг А, О, Б бол альбай. Тэгэхээр А, Б ном нь альбай гэсэн үг шүү. За, тэгэхээр энэ ном хэмжээ альбай. За, тэгвэл багцсан өнцөг гэж юу хэлэх вэ гэхээр за, энэ нэг А цэг тойрог дээр оройтой. За, энэ өнцгийг болохоор багцсан өнцөг гэж нэрлэнэ. Тэгэхээр хэрвээ энэ төв өнцөг маань огч хэрвээ энэ хоёр альбай болох юм бол багцсан өнцөг нь төв өнцгөөс хоёр дахин багт. Энэ өнцөг альбай. Урбл А, Б номын хэмжээ нь болохоор хоёр альбай юм ба штэ. Тэгвэл өнцөг А, М, Б нь болохоор төв өнцгөөс хоёр дахин багт. За, тэгэхээр эндээс бүгд төр ямар дүнэлт хийж болох вэ гэхээр за, энд би нэг дурын ном авчих. А, Б гэсэн. За, энэ номд тулаад багцсан өнцөг. Хэрвээ энэ альбай юм бол энэ төв өнцөг нь хоёр дахин их буюу хоёр альбай байна тийм үү? Тэгвэл яг энэ шиг дахиад АБ номд тулсан энэ багцсан өнцөг нь мөн адилхан альбай. За, мөн тойрог төр дахиад өөр нэг дурын цэг авчих. За, энэ өнцөг альбай. Тэгэхээр нэг номд тулсан багцсан өнцгүүд бүгд төв өнцгийн хагас буюу хоорондоо тэнцүү байна. За, тэгвэл одоо энэ өнцгүүд дотроос АБ яг диаметрикт арьсан. За, ийм хөвч авчих. За, тэгэхээр энэ өнцөг маань 180 градус гэсэн үг шүү дээ. За, тэгвэл энэ төв өнцөгт тулсан өнцөг гэхээр багцсан энэ өнцөг маань энэ 180 градусын хагас буюу 90 градус болох юм байна те. За, эндээс ямар дүгнэлт хийж болох хэрэг хэрвээ диаметр нь 1 гуушны тал болж ивэл тэр маань дандаа 90 градус багц өнцөгт тулах юм байна шүү дээ. Тэгэхээр диаметр нь л нэг тал нь болж ивэл энэ бол дандаа тэгш өнцөгт гуралч юм байна гэсэн үг. За, за, тавдугаарт нь бас нэг чанар харъя бүгдээрээ. За, нэг тойртор багцсан А, Б зэрэг гуралч. За, тэгээ цэцэгт нь би шүргүшэл үүтгэж. За, тэгвэл энэ өнцөг маань альбай гэвэл энэ өнцөг маань Б зэрэг ном тулсан тийм ном тулсан. За, ном гэвэл энэ төв өнцгөр хэмждэг юм чи энэ маань хоёр альбай байгаа. Хоёр альбай. За, тэгвэл энэ өнцөг нь яг энэ Б зэрэг номынхаа хагасар буюу энэ альбай өнцгөд тэнцүү байдаг. За, энийг бүгдээр баталж харуулъя. За, давхар зурхаар өнцгөө харагдах учраас би тусад нь дахиад зурчих. Өөрөөр хэлбэл энэ А, Б, С гурвалжин цэцэгт бүгдээ шүргэж татгана шүү дээ. За, тэгээд тойргийн төвөөс яг энэ шүргэж байгаа зэрэг татгаад энд 90 градусар бутгах тий. За, тойргийн төв энтэй холбоч. За, энэ хай чинь тойргийн төв учраас хойлоо радиус өнцгөнд урт нь тэнцүү. А, за, энэ альтай юм бол энэ чинь төв өнцөг юм чи 2 дахин ихтэй 2 альтай. За, тэнгуэл тойрын төвөөс ийшээ шүүж татахаар энд 90 градус байгаа. За, тэгэхээр бүгд тэ адил хажууч учраас энэ хоёр өнцөг хоорондоо тэнцүү гэсэн үг тийм. За, жишээл энэ өнцгийг яаж болох вэ гэсэн чинь бүгд тэ 180 градус оройн өнцөг хоёр альбайгаа хасаад хоёрт болчихно. Тэгэхээр манай хоёр өнцөг маань 90-ийнх нь альбай. Энэ 90-ийнх нь альбай, энэ 90-ийнх нь альбай. Тэгвэл одоо энэ өнцөг болчихсон шүү. Энэ юу вэ гэсэн чинь 90 градусаас бүгдээрээ энэ өнцөг хасан тийм. Энэ өнцөг бол 90-ийнх нь альбай хасчих. Тэгэхээр хураагдаад альбай гэ батлагч байгааз. За, тэгэхээр энэ өнцөг бол энэ өнцөгтэй тэнцүү байна нэ. За. За, зургаад нь болохоор ингэ. За, тойрог дотор ингээд огтлцсон дурын хоёр хөвч татчих. За, тэр хоёр хөвчийг огтлцод үүсэж байгаа энэ өнцгийн хэмжээ юутэй тэнцүү гэхээр энэ хоёр хөвчөөр хашигдсан тойргийн хэсэг байгааз энэ хоёр нь. За, тэгэхээр өнцөг энэ эм хэсэг төвлөж АМЦ альбай маань юутэй тэнцвэ гэхээр хашигдсан хоёр номынхаа АЦ номын хэмжээ дээр БД номын хэмжээг нэмээд хоёр туваасантай тэнцвэ. За, тэгвэл гадна тал нь оройтой өнцөг. За, хоёр
хэрчмээ ингээ өгшлүүлээд за тойргийн гадна талд нь оройтой энэ үнцгийн хэмжээг ажилтдаг вэ гэхээр за нэг pH. Тэгэхээр үнцэг APD буюу APD буюу альфа үнцэг маань юу гэдэг вэ гэхээр энэ хоёр хэрчмээр хашигдсан тойргийн нэг хоёр хэсэг байна те. За тэгвэл энэ үнцгийн хэмжээг ажилтдаг вэ гэхээр AD нумын хэмжээнээсээ BC нумынхаа хэмжээг хасаад хоёр дугаждаг. А тойрог дотор оройтой байх юм бол хоёр нумаа нэмээд хоёр дугаждаг. Тойргийн гадна талд оройтой бол AD нумааса BD нумынхаа хэмжээ BC нумынхаа хэмжээг хасаад хоёр дугаждаг. Өөрөвл нум гэхээр AD нум гэхээр юу гэхээр төв үнцгээр хэмжигдэж байгаа шүү дээ. Энэ үнцгөөс энэ үнцгийн хэмжээг хасаж байгаа гэсэн үгтэй. Энийг гама, энийг гуралж гэвэл гама үнцгөөс гуралж үнцгийг хасаад хоёр дугаждаг гэсэн үг. За 8 дугаар нь шиг ямар чанар ажиллах вэ гэхээр за тойрын гадна орших цэгээс тойрог руу хоёр шүргэж татъя. За хаа шүргэж гэхээр ганцхан цэгээр тойрог өгтлөн гэсэн үг шүү дээ. За энэ цэг нь бэ, энэ цэг нь цэгч. За тэгвэл тойргийн төвөөс шүргэж чөлмөлөд татхад яг 90 градусаар будаг. За энэ муу айтлан 90 градусаар будаг. Тэгээ тойрогт нэг цэгээс нь шүргэж урт тэмцүү. За баталгаа нь бол амархан хийж болно те. За тэгэхээр энэ үнцгийг альфа гэвэл энэ үнцэг 90 градус шүү дээ. Тэгэхээр дөрвөн үнцгийн дотоод үнцгийн нийлбэр 360 гэдэг юм чинь энэ хоёрын нийлбэр 108 чинь манай энэ хоёр үнцгийн нийлбэр 180 буюу энэ маань 180-ын альфа болчихно гэсэн үг. За энэ хоёр яагаад тэнцвэ гэхээр энийг баталгаа нь болохоор яаж болох вэ гэхээр за тусад нь зурхгүй бол энэ дээр зурхаар за урбл нэг юм тойрогт бүгд эрэг гадна талаас нь хоёр шүгэж татчих. За тэгэхээр тойргийн төвөөс ийшээ яг шүргэлтийн цэгтэй холбоход 90 градусаар бүтэх тий. За энэ хоёрыг холбочи. За энэ хоёр радиус хэмжээгээр тэнцвэ штэ. Тэгээ хоёр төгшөнтэй гурвалжин ерөнхий гипнөстэй гурвалжаас энэ хоёр гурвалжин тэнцвэ гэсэн үг. Энэ хоёр гурвалжин тэнцвэ юм чинь энэ тал энэ тал хоёр тэнцвэ гэсэн үг тий. За 9 дугаар чанар. За нэг тойрог төр бүгдээрээ нэг дурын дөрөв үнцэгт багтай. За дөрөв үнцэг багтна гэдэг маань дөрөв арын дөрөв л яг тойрог дээр байх гэсэн үг. За энэ үнцгийг би альфа, энэ үнцгийг бета гэдэг билж. За альфа үнцэг маань болохоор юу таа тэнцвэ гэхээр альфа маань энэ нумд тулсан үнцэг те энэ нумд тулсан үнцэг. Тэгэхээр үнцэг BAD маань болохоор юу вэ гэсэн чинь BD нумын за би BCD-г агуулсан гэдэг ингээд чи энэ нумын хагас гэсэн. За нөгөө эсрэг буюу энэ альфа үнцэг маань. За бета үнцэг маань юу таа тэнцвэ гэсэн чинь үнцэг BCD маань болохоор одоо урбл энэ нум. За А-г агуулсан нум гэсэн үг шүү дээ. BAD нумын маань хагас гэсэн. За тэгэхээр эндээс чинь болохоор бүгдээрээ үнцэг BC за BCD гэдэг нум маань авч энэ нум маань болохоор хоёр альфатай тэнцвэ. А Б А дагуулсан тэр ном маань болохоор 2 бета та тэнцүү. Гэтэл энэ хоёр чинь болохоор тойргийн үнцгүүд төв үнцгийнх нь нийлбэр бол 360 градус тэнцүү шүү. Тэгэхээр альфа дээрх нь бета маань 180 градус. Тэгэхээр эндээс ямар дүгнэлт гарах вэ гэхээр тойрог дотор дөрөв үнцэл багцсан багтвал эсрэг үнцгийнх нь нийлбэр нь дандаа 180 градусад байх нэ. За одоо жишээ бодлого хийдэг авч үзье. За нэгдүгээр бодлого нэг юм тойрог дээр альфа үнцэг нь 20 градус, бета үнцэг нь 50 градус гэж өгсөн бүгдээрээ APD буюу энэ үнцэг болно. За энэ үнцэг X үнцэг гэж энэ үнцэг бол. За тэгэхээр одоо бүгдээрээ эндээс энэ үнцэг бета юм бол энэ үнцэг нь болохоор хамар үнцэг учраас 180-аас хасах нь бета гэсэн үг тийм. Тэгвэл бид нэг гурвалжин ACB-ийн үнцгүүдийг харъя л да. Гурвалжны дотоод үнцэг нь хэлбэр 180 градус гэдэг. Тэгэхээр альфа үнцэг дээр энэ 180-ын бета үнцгийг нэмээд тэгээ X үнцгийг нэмчихвэл нийлбэр нь гурвалжны дотоод үнцэг нь 180 градус гэх юм. Гэтэл надаа альфа үнцэг нь 20 градус гэдэг өгцсөн. Бета үнцэг маань болохоор 50 градус гэдэг өгцсөн. Тэгэхээр эндээс бүгдээрээ X үнцгийг олох боломжтой тий. За 180-д нусц чинь тэгэхээр X нь тэнцүү 30 градус буюу биднээс олох зао APD үнцэг маань 30 градус байх нэ. За 2 дугаар бодлого. За BC AC-с хоёр шүргэгч. Тэгээ хоорондох үнцэг нь 40 градус үнцэг үсгэсэн.
Тэгээд энэ өнцөг маань 70 градус. Тэгээ бүгд энгийн чин DAB өнцөглөх нэ. За DAB-гээ би X гэж тэмдэглэсэн баг. За тэгэхээр тойрогт нэг цэгсэн шүрхчүүдийн зөвсөмж энэ хэм маань тэнцүү байгаа тий. Тэгэхээр адил хажууд гурвалжны юм чин суурийн өнцгүүд нь хоорондоо тэнцүү байгаа. Тэгээ орой өнцгөн 40 градус юм чин би өнцөг CBA болон өнцөг CAB-г бол олж чадах нь штэ. 180 градус оройтх өнцөг 40 градус асаад хоёр тууч. 140 гэхээр 70 градус гэсэн үг тий. За тэгэхээр манай энэ хоёр өнцөг маань 70 градус 70 градус лж таарна. За тэнгуут төрөн бид нэг чанар утсан баа. За нэг гурвалжин шүргэж татах юм бол шүргэж татлаа. Тэгэхээр энэ өнцөг маань энэ өнцөг маань энэ өнцөгтэй тэнцвэт гэсэн тий энэ өнцөгтэй. Тэгэхээр эндээс өнцөг BDA маань 70 градус юм байна. Тэгвэл одоо бүгд X-ийг олчиход шүү дээ. Гурвалжин ABD чинь дотоод өнцгүүдийн нийлбэр нь 180 хэвээр. Тэгээ бүгд нэг 70 градус болсон. Тэгэхээр эндээс энэ 70 градус дээр нөгөө хоёр дахь өнцөг 70 градусын нэмээд тэгээ X-ийг нэмэхэд 180 градус гарна. Тэгэхээр эндээс X бол 40 градус болж тарах нэ. За урдгаар бодлого. За DCAB-ээр нь BC-ээр нь перпендикуляр энд 90 градус, мөн энд 90 градус. Тэгээд энэ өнцөг 26, тэгээ бүгд энэ альфа өнцөг болох юм байна. За тэгэхээр эндээс бүгд эрэг харж болох вэ гэхээр өнцөг DCB дээр өнцөг DAB-ийг нэмэхээр 90 градус чи 180 градус. Тэгэхээр эсрэг өнцгийн нийлбэр 180 градус байна гэдэг чинь манай энэ BCDA гэсэн дөрвөн өнцөгт чинь тойрог тагцсан дөрвөн өнцөгт юм биш. Тойрогт багцсан дөрвөн өнцөгт. За тойрогт багцсан дөрвөн өнцөгт юм бол бүгдээрээ энэ 26 градус юм бол өөрөвлөбөл энэ DC маань нэг номд харгалзаж байгаа шүү дээ. 26 градус юм бол яг тэр номд харгалзах энэ өнцөг нь тэнцүү байх хэвээр. Нэг номд багцсан өнцгүүд бүгд хоорондоо тэнцүү байдаг. Тэгэхээр энэ өнцөг 26 градус болж байна. За тэгээ энд тэгшин цөтэй буюу 90 градус юм чинь бүгдээрээ гурвалжин DCB гэсэн гурвалжин дээр шүү дээ. Гурвын дотоод өнцгүүд нийлбэр 180 градус байх хэвээр. Альфа өнцөг дээр 90 градусаа нэмээд тэгээ энэ 26 градусаа нэмчихвэл дотоод өнцгүүд нийлбэр 180 градус байх хэвээр. Эндээс альфа өнцөг болохоор 90-с хасах нь 26 буюу 64 градус байна нэ. За дөрөвдүгээр бодлого. За нэг юм тойрог. Тэгээд энэ хоёр 20 ба 10 градус өгсөн. Тэгээд тэ бүгдээрээ YCAг бол гинэ. YCA өнцөг. За тэгэхээр бүгдээрээ YCA өнцөг гэдэг нь маань энэ өнцөг болох нь шүү дээ. За нэг би альфа гэж тэмдэглэж. За тэгэхээр энэ тойрогт багтсан дөрвөн өнцөг байна тийм үү? YAC маань. Тэгэхээр энэ номд багтсан өнцөг энэ 10 градус юм бол яг энэ онд багтсан дахиад энэ өнцөг байна тийм. Тэгэхээр энэ өнцөг маань 10 градус гэсэн үг. За энэ 10 градус болсон. За тэгэхээр нөгөө талаас явах уу гэсэн чинь энэ 10 градус. Тэгээ энэ нөгөө тойргийн төвийг тарьсан байна. Тэгэхээр ACD гурвалжин ACD гэсэн гурвалжны маань нэг тал маань явах уу? Диаметр болчих юм байна шүү дээ. Өөрөвл энэ бол 180 градус. Энэ зөв төв өнцөг 180 градус чинь багцсан өнцөг тэрийг хоёрт болоо. Энэ бол 90 градус гэсэн үг. За энэ 90 градус байна гэдэг чинь бүгдээрээ альфа өнцөг болохын тулд нөгөө талаас болохоор гурвалжин BAD гурвалжны харьяа BAD гурвалжны энэ өнцөг 10 градус 20 градус энэ өнцөг 10 градус чинь гадаад өнцөг нь энэ хоёр өнцгийнхоо нийлбэртэй тэнцүү байна. Тэгэхээр энэ гурвалжны хувьд өнцөг ADC бол гадаад өнцөг буюу 20 ба 10 градус хоёрын нийлбэр 30 градус тэнцүү. За энэ 30 градус бол манайх нөгөө ACD гурвалж маань тэгшинстэй гурвалж байгаа. За тэгэхээр би одоо гурвалжны одоо энэ өнцөг дээр энэ өнцөг маань 30 градус болсон шүү дээ. За энэ өнцөг маань 90 градусыг нэмээд дахиад үлдсэн өнцгний юу юм гэсэн чинь альфа дээр нөх нь 10 градус. Нэмэхэд энэ бол 180 градус гэдэг гурвалж учраас. Тэгэхээр эндээс юу болох вэ гэвэл альфа өнцөг маань энэ 3-ыг нэмэхээр 130, 180-аар бидний олж байгаа альфа өнцөг маань 50 градус гэж тарах нэ. За 5 дахь бодлого. За АЦ-ийн шүргэгч. За энэ өнцөг маань 100 градус гэдэг өгсөн.
За BC энэ үнц 20 градус гэдэг утсан бол бүгдээр ингээ чин BAC үнцэг болно гинэ. BAC үнцгээ бүтэн солих чаг альфа x буюу үл мэддэг үнц маань энэ болж таарах. За тэнгуэтл одоо бүгдээр энэ дээрээс юг болох вэ гэхээр энэ 100 градус энэ 20 градус чин бүгдээр энэ үнцгийг болж байна. Яг тэр энэ гурван үнц маань дэлгэмэл үнцэг дээр байгаа үнцүүд учраас нийлбэр нь 180 хэвээр. Тэгэхээр энэ үнцэг АЦЕ маань юу болж таарах вэ гэсэн чинь 180 градусаас бүгдээр нь 20 ба 100 градус хоёр нийлбэр их хэсэж чинь. Тэгэхээр АЦЕ маань 60 градус байна. За тэгэхээр түүний бүдрийн үүснэг чанар хасаар юу вэ гэсэн чинь энэ маань шүргэгч, шүргэгч. За шүргэгч нь энэ 60 градус үнцэг маань юутай тэнцүү гэсэн чинь энэ ЕЦ номын хаахстай тэнцүү гэсэн. Тэгэхээр энэ үнцэгтэй тэнцүү буюу энэ 60 градус гэсэн. За одоо энэ 60 градусыг олцсон чинь бүгд гурлжин АЦБ-г харъя та. АЦБ энэ үнцэг маань 60 градус. За тэгээд энэ үнцэг маань болохоор юу юм гисэн чинь 60 дээр нэмэх нь 20 буюу 80 градус. Тэгээд альфа үнцгөө нэмэхэд гурлжин юм чинь 180 градус гарсан. Тэгэхээр эндээс альфа үнцгөөр болохоор бидний солих чиг үнцэг маань 40 градус болж тарах нэ. За 6 дугаар бодлого. Таны тойлгогдсон дөрвөн үнц дөгдөөд энэ үнцэг маань 45 градус өгсөн. 45. Тэгээд тэр үнцэг маань 15 градус. За тэгээд би ADC үнцэг болох нь шүү дээ. ADC гэдэг маань бүр нь бүтнээрээ энэ үнцэг болох нь. За тэгвэл төрөө бас батлсныг чанар хасаар энэ шүргэгч энэ 45 градус гэдэг маань энэ DC номынхаа хагастай тэнцүү тий. Тэгэхээр DC номын хагас гэхээр эн өнцгтэй тэнцүү буюу энэ маань 45 градус болж байна. Тэгэхээр өнцөг ABC маань 15 дээр нэмэх нь 45 буюу 60 градус болж байна. Гэтэл ADCB чинь тойрог дотор багцсан дөрвөн үнц юм чинь эсрэг үнцүүд хэлбэр 180 хэвээр. Тэгэхээр манай энэ альфа өнцөг дээр альфа ба өнцөг D дээр энэ өнцгөө нэмэхэд 60 градусаа нэмэхэд 180 градус болж байна. Тэгэхээр бидний альфа болох ч байгаа өнцөг маань 120 градус л тарах нэ. За 7 дугаар бодлого. За нэг юм тойрог дээр ийм үнцгүүд өгцөө. Энэ 20. Энэ үнцэг нь 25. За биднээс олох гэж байна болохоор x үнцэг. За x үнцэг маань хаана байна гэхээр энэ үнцэг л хэмэж тээ. За. За тэгэхээр бүгдээр хэрвээ энэ үнцгийг бетагч. Тэгвэл тойрог дотор багцсан чинь эсрэг үнцгүүд нь хэлбэр 180 хас. Тэгэхээр энэ 180 хас бэ. За энэ 180 хэн бета юм бол энэ үеч нь дэлгэмэл үнцэг буюу хамар үнцэг юм чи энэ үнцэг бол бета хэвээр нийлбэр 180 хэвээр тийм а энэ үнцэг маань энэ бета үнцгийн хамар үнцэг юм чи 180 хэн бета хэвээр. За тэгэхээр энэ x үнцэг гэхэд энэ маань тойргийн тойргийн дөрвөн үнцгийн эсрэг үнцэг нийлбэр 180 хэвээр юм чи энэ 180 хэн x. Тэгэхээр энэ үнцэг x болно хамар үнцэг юм чи энэ үнцэг x болж. За эндээс тэгэхээр бүгдээрээ ямар дүгнэлт хийж болох вэ гэхээрээ. За жишээлх юм бол гурвалжин E F D гэсэн гурчны үнцэг төгөл. За тэр 20 градус дээрээ энэ X үнцгөө нэмээд тэгээ тэр 180-ын бетагаар нэмэхэд энэ бол гурчны дотоод үнцгүүд нийлбэр нь 180 хэвээр. Нөгөө талаас гурвалжин B D C гэсэн гурвалжин эн үнцэг маань x эн үнцэг маань бет та эн үнцэг маань 25 градус эн гурын нийлбэр нь бас 180 градус хэвээр. Тэгээ бүгд нэг чинь нэгсэн нь бол бет та энэ төр шаардлагагүй x-ээ л олох гэж байгаа шүү дээ тий. Тэгвэл энэ хоёрын хооронд нэмчихье. За эхлээд жоох юм гэтгчий. Дээд талх нь 200 градус дээр нэмэх нь x хасах нь бет та тэнцүү 180 градус. А доотлын гурлын дээр x дээр нэмэх нь бет та нэмэх нь 25 градус нь тэнцүү 180 градус. За надад энэ бетаэр гүйс хооронд нэмэхэр нь хоёр устд чинь тий 225 градус дээр нэмэх нь 2x нь тэнцүү 360 градус. Тэгэхээр эндээс 2x тэнцүү бүгдээр 360-аас 225 градус хасчих. Тэгэхээр энэ маань 2x тэнцүү 5 3 буюу 135 градус юм шиг. Тэгэхээр x үнцэг маань хэд болох вэ гэхээр 135-а 2 туухаар 67.5 градус.
Эсвэл энийг юу гэж болох вэ гэхээр 67 градус 30 минут гэж болно тий. 60 минут нь 1 градус болдог. За. За 8 дугаар бодлого нь AOC 130 градус бол ABC X гэсэн энэ үнцэг болгосон. За тэгэхээр энэ 130 чинь манай энэ үнцэг маань болохоор юу болох вэ гэхээр 360-асаа 130 хасахаар 230 градус болчихно. Тэгэхээр 230 градус юу хэлж байгаа юм гэвэл энэ номын хэмжээ хэлж байгаа шүү дээ. Энэ. Гэтэл манай энэ x өнцөг маань яасан гэсэн чинь яг энэ ном тулсан байгааз. Тийм учраас багцсан өнцөг ABC буюу x маань төв өнцөг 230 градусынхаа яг хагас нь хагас та. Тэгэхээр биднээс олж байгаа өнцөг бол 115 градус байна нэ. За 9 дугаар бодлого. За энэ ад энэ эд энэ тоног шүргэж байгаа шүү шүргэж. За тэгээд энэ альфа энэ хоёрын тэнцвэр өгөх адил хэж тохиролч. Тэгээ бид нар юу болох гэж ДБЦ. ДБЦ гэхэр альфа өнцөг болно. Тэгэхээр адил хэж гурулж учраас энийг альфаг бол энэ өнцөг мөн адилхан альфа гэсэн үг шүү дээ тий. За тэгээд өршөө бид нарт энэ АБ нь яг тойргийн төвийг дарьц учраас би АД өвчгийг ингээд холбочвол манай эн чин нэг тал нь диаметр буюу одоо энэ 108 градус юм чинь төв өнцөг 108 чинь багц өнцөг нь тэрний хагас буюу 90 градус гэсэн үг. За тэгээ биднээс олох жоо өнцөг нь альфа өнцөг баха. Тэгэхээр энэ 20 байна гэдэг чинь 180 градусаас 90-20 градус хоёр хасчвал гурилтны үлдсэн өнцөг мөн гадарна тий. Тэгэхээр энэ 70 градус гэхээр энэ өнцөг маань 70 градус. За тэгсэн чи яасан гэсч манай АДЦБ чинь тойрог тогтсон дөрвөн өнцөгт учраас эсрэг өнцөгтний бүр өнцөг А дээр өнцөг C нэмэхээр 108 градус гарсна. Тэгэхээр өнцөг А-га бүгдээрээ даал гээд болцсон. Тэгэхээр манай өнцөг C маань 108-аас даал ягслаа 110 градус. Тэгэхээр энэ өнцөг маань 110 градус юм байна. За тэгвэл одоо гурвалжин DCB дээр дотоод өнцөгтний бүр 108 байх хэвээр тий. Альфа өнцөг дээдлийн өнцөг маань 110 градус нь нийлбэр нь 108 байх хэвээр. Эндээс 2 альфа 70 градус буюу манай альфа өнцөг маань 35 градус болох нэ гэсэн үг. За эсвэл энийг бас яаж олж болох вэ гэхээр ингэж олж болно те бүгдээрээ. Энэ 70 градус юм чинь энэ 70 градус буюу энэ ном маань 70 градус гэсэн үг. Энэ ном. Энэ 70 градус юм бол энэ өнцөг нь яг тэр номынхаа хагастай тэнцвэр буюу энэ бол 70 градус гэсэн үг. За ингээ энэ 70 градус юм чинь гэ бүгдээрээ энэ альфа өнцөг юм чи энэ үх хэсэг нэг альфа сасх нь 70 градус. За их альфа сасх нь 70 градус гингүүт нь дахиад энэ альфа өнцөг маань гэхээр энэ альфа өнцөг энэ өнцөг маань гэсэн үг шүү дээ. Энэ өнцөг маань буюу энэ ном маань энэ номынхаа хагасаар амжигддаг. Гингүүт аа тэгвэл альфа сасх нь 70 градус маань альфа өнцөгтэй тэнцвэр юм байна гэл 2 альфа 70 градус альфа нь 35 ч юм уу янз бүр зэрэг харахаар олжлах.